Энэ бичлэгтэй мань хамтран ажиллаж байгаа Style Pay онлайн шоп. Та өөрийн хүссэн марааныхаа зургийг дарж явуулаад үнний мэдээлэл аваад захиалаад үнэгүй хөрвүүлээд авах боломжтой шүү guys. Description хэсэг дээр TikTok болгон Instagram нэлдээчи. Үнийн хувьд чимтгэн боломжийн үнэтэй болохоор энэхүү онлайн шопыг санал болгож байна. Хамтран ажилласан Style Pay онлайн шоптоо баярлалаа. За бичлэгтээ орцгоё. Аниман эхлээд нэг байшинд гэр бүлэрээ ярилцсан сууждаг. Энд харагдах залуу бол манай нэмэг гол дүр Ариэл гээд дуудаа авчи. Ээж аав нь Ариэлийн тухай мэрэгжлийнхэн талаар ярьж идэг. Энэ эрдэцүүд мэрэгжил гэдэг зүйл нь айгүй чухал зүйл гэж хэлж болно. Дагна гэж байд юм байна л да. Тэр дагна болохоор хүн болгонд тус адис өгдөг. Тэрнгээрээ мэрэгжлээ сонгогдоод тэр чиглэлээр нь скил өгдөг гинэ. Ерөнхийдөө бол өөрсдөө мэрэгжлээ сонгохгүй дагна сонгож өгнө гэсэн үг. Энэ сүмийн ламтан болохоор хүмүүсийн мэрэгжлийн мэдэрч өгч байгаа. Гал олон төмөр халах мэдрэгдэж чинь гэл. Энэ хүүхдийн мэрэгжил дархан гэж хэлдэг. Аавынхаа мэрэгжлийг өвлөхнө гэл. За тэгэл нэлээд хэдэн хүүхдүүдийн мэрэгжлийг үзсний дараа Ариэлийн ээлж ирдэг. Тэгэл мэдрүүлээл нүдэн анаад юм харагч ийнө гэхэд мань хүнд бүр юу ч харагддаггүй. Нөгөө ламтан чинь юу ч мэдрэхгүй ах юм. Арай мэрэгжлэхгүй юм биш үстэй гэл. Нөгөө дүү ээж аав ч гэсэн мэрэгжлэхгүй гинэ гэл. Ээж аав нөгөө нь бол айгүй том мэрэгжилтэй хоёр юм билээ. Ээж нь элдний мэрэгжилтэй. Ээжигээ дуурайж илд сонирхдог. Багасаа л ээжигээ дуурайж илдний бэлтгэл хийж өссөн байдаг. Мэрэгжлэхгүй гэдэг нь мань хүнд бол нэлээд тусал тал واخгүй юу. Ямар ч скил ашиглаж тулдаггүй болохоор бас л хэцүү. Ээжтэйгээ бэлтгэл хийхэд бас ахтаа л ээж нь хийстэл нь цэцгэж бохол. Ээж нь ч тэр цогсон хүүгээ хайж унал. Харин мань хүн бэлтгэл хийхээр бэлтгэлийн талбар дээр очиход саяхан мэрэгжлээ шалгуулсан хоёр хүүхэд хоорондоо тулалдж идэг. Хоёулаа элтчин гэдэг мэрэгжилтэй гинэ. Мань хүнийч тэр мэрэгжилгүй эжинд юу хийж байгааг гэл. Бид хоёрыг сайн харж игснэ хоорондоо тулалдаал. Нөгөөт нь ч тэр элтчин болсондоо өөр шүү гэл. Мань хүн харж зогсож байгаа тулдыг гэтэл нөгөө хөөрсөн бацаан чинь мэрэгжилгүйж надад үзэцлэн гинэ гэл. Бас дагнаас төрхтөө бас нэг адис авдаг гинэ. Тэр адис нь болохоор өөрийнх нь бүрхүүлдэг хамгаалт гэж хэлж болно. Хит хүчтэй бол тэр хамгаалтыг буталж бас болдог. Тийм болохоор элдэнтэй арай цавчуулаад өгчихгүй бах гэл. Тэгэл тултгаад мань хүн амархан элдийн буцаагаал. Нөгөөх нь ч тийм бардам царайлал дээрэд идэг. Ардных найз нь наад хурдан дуусгач хийгээл. Тэгэл нэгээс минийг тулж ахт нь нөгөөх нь араас нь дайртал. Мань хүн амархан бултаал. Гинт араас нь айгүй хурдан гүйж ичснөө. Доороос нь илнийхээ ишээр үлгэж сөхөж унгаагаад. Нөгөөх нь болохоор бүдэрч унгах чагт нь араас нь цохиж унгаадаг. Нөгөө шартаа хоёр чинь гиндүүлж дайрлаа майрлаа гэл. Тэгээд байж ахт нь болцохоо гэсэн нэг улаа үстэй хүн гараад идэг. Хамгаалагчдын салааны тэргүүний хүүхэд нь гинэ. Тэрэн ч ирснээр мань хүнийг таниад чи нэрээ элдний тэргүүний хүүхэд эцтэй гэл. Мань хүн ч санангуудаа өнөөрэ манад ирдэг байсан хүний охин юм багтаа гэл. Улаус чинь болохоор манай аав танаа ээжийг дандаа шилдэг элдчин гэж хэлдэг байсан гэл. Манай гэр бүл илүү хүчтэй гээл мань хүн рүү дайраад идэг. Тэгснээ тулдъя гэд. Аль ялсан гэр бүл нь илүү хүчтэй гэр бүл гэж нотлох гэл тиймэрхүү ярьж идэг. Тэгэл тулдахад мань хоёр нийллийн эн тэнц үзэцснэ. Тэр хоёрын хурдтай дайрлуудыг харж байгаа нөгөө орчин бүр шоконд орсон. Гайхацсан. Мань хүн аясын тааруулаад дайрах чахад нь ингээд дууслаа гайл үжис чинь өөдөөс нь скил ашигладаг. Энэ элдчний скил гинэ. Хосолсон цавчилт гэж яддаг. Нөгөө улаан үсэс чинь ийм зайнаас хамгаална гэж утсангүй гэл. Тэгээд мань хүн ялагддаг. За үүнээс хойш нэлээд өдөр өнгөрсөн болтой. Мань Ариэлийг унтчихад нэг чинь хурж иж сэрээгээл. Миний дүү сэрээрээ мэрээрээ гэл нэг дэлгнөр ихч байдаг л дээ. Үнсийг л харасан хөөждөг бол. Мань хүн цайгаа унгуутаа шууд гараад бэлтгэлээ хийхээр гардаг. Игчинч тэр юу хийгээд байгаа гэдээ ээжс нь асуухад нэг авдран дотроос баахан эвдэрсэн элднүүд үзүүлдэг. Тэр өдрөөс хойш бэлтгэл хийсээр эвдэрсэн элднүүд гинэ. Нөгөө игчинч гэсэн гайхацсан. Мань хүн тэр алсын зайны хосолсон элдийн скилийг ашиглаж чаддаг болчихсон байдаг. Тэгэл бэлтгэлээ хийгээ байж хат нь ардаас нь гинт гоблин гарч ирээл. Тэринч тэр мань хүн амархан устгаал. Тэгэд байж хат нь араас нь гинт аймар хүчтэй орлон болдог. Мань хүн тэр нэлээд том гоблин байна даа гэл. Явж тусламж дуудах хэрэгтэйгээ явж хат нь нэг хүүхдийн дуулдахын сонсоод тусламж дуудахад арай л оройтсан юм байна гэж шууд яваад очдөг. Тэгтэл нөгөө улаан үстэй чинь цус нүчээ асгарцсан байждаг. Бэлтгэл хийж явж байгаа л баригдсан болтой. Улаан үс чинь тэр сүүлчгөө үгийг хэлчихсэн за ингээд өнгөрлөөгөө явж хат нь мань хүн цагийн тааруулж цавчиж орхидог. Нөгөөт нь тэр чи юу гээл унахад ариун усаа яасан гэхэд газар дээр хагарчихсан байдаг. Тэгэл өөрийнхөө ариун усыг өгч уулгаал. Тэр эвдэрсэн байсан бүрхүүлээ эргүүлээ нөхч байгаа.
Тэгэл идэрчдэг. Мань хүнээс тэгснэ яаж тэгж хийсэн гэл. Чи ч мэрэгжилгүй үстэй яаж скил ашигласан гэл. Арай л болохоор хийж чаддаг болтлоо бэлтгэл хийсэн гэд. Үүнийг чаддаг болоход чиний тусалцаа их байсан гэдэг. Тэр дайралтыг ойроос харж чадсны ачаар л би ингэнийг хийж сурсан гэж байгаа. Чамайг ялахын тулд бэлтгэл хийсэн гэж байгаад үзэлцэхээр болдог. Би биелүүгөө хосолсон дайралтаа хийхэд 2 тэмцэн мөртлөө дахиад 3 дахь нь гарч ирээд улаан үстэйг онцдог. Яагаад 3 дахь нь гараад ирвэ гэсэн чинь арай л болохоор энэ миний скил биш. Өөрийнхөө биеийнхээ чадамжаар хийж болохоо хідээч гаргаж болно гэж явдیں۔ Улаан үс чинь болохоор дахиад бодлогошроо дахиад үзэлцэхэд хитрхи хурдан байна гэснээр дахиад оногдчихдог. Энэ удаа би яллаа гэснээр цаашаа арай ил явж байгаа. Тэгэхэд гэртээ ирэхэд дахиад гэр бүлээрээ ярилцчихдаг. Нөгөө улаан ус чинь болохоор элдчдийн хот руу явсан гинэ. Дандаа элд ашигладаг хүмүүс тэр хотод байдаг гэж байгаа. Ээж нь ч тэр өмнө тэр хотод байсан. Тэгээд 2 дугаар ангимын эхлэхэд элдчдийн хот руу хэдэн хүмүүс явж идэг. Тэрэгэн дээр сууж байгаа энэ хоёр өөрийнхөө скил мэрэгчлэлээ гайхуулаад би элд чинь би гарт тулаанч гэл. Би ийм хүчтэй ийм чадвартай гэж ярьжсэн чинь жолооч нэг чадвараа харуулах юм уу гэд заахад сөрөг орохгүй идэг. Тэрэгэн дээр цуг явж байгаа ээж хүүхэд хоёр гуйсан ч нөгөө хоёр чинь тэгж амиа аз үзээ яах вэ гэснээр цухтаагаад яваад үдий. Тэгсэн мань хүн тэрэгэн дээр суужсэн бол та гинт гарч ирсэн ээ. Бүх оркуудын хятаж гарна. Жолооч нь болохоор ямар скил вэ гэл гайхал. Ийм олон скиллүүдийг нэгэн зэрэг ашиглаад ах ингээд. Сүүл чин том гоблин дээшээ үсэрч гарснаа толгоор нь зоогоод алцдаг. Саяхан ашигласан скиллүүд нь болохоор дээд зэрэглэлийн элдчин ашиглаж чаддаг скиллүүд гинэ. Тэгээд дөрөс 5 жилийн өмнө рүү ирдэг. Ээж нь скил ашиглахыг харангуйтаа гайхал. Би зүүдлээд байгаа магтаа мэрэгчлөө гэхэд нь хүлээн зөвшөөрч чадахгүй би ямар муу ээж вэ гэснэ. Мань хүн би өөрөө сурцсан юм аа гэж. За тэгж явсаар элдчдийн хотод ирдэг. Жолоочны зөвлөгтөө юуны төрөнд бүлгэмтэй болсон дээр гайл. Бүх тэмцээн оролдоон бүх зүйлд бүлгэмт бэж иж ордог гинэ. Жолооч нь болохоор хаана армийн цэрэг байсан болж таардаг. Энэ тэнд бүлгэмт хүм аавна гэсэн гарчигтай хүмүүс. Мань хүнийг тэгэл алгаж яхад нь гинт араас нэг шаргал өстэй охин дагаад ивждэг. Мань хүн дээр очсноо бүдэрч унаа. Тэснээ манай бүлгэнд орооч гэж идэг. Мань хүнч тэр хэрэггүй гэл. Ингэж араас нь хөөгөөд байгаа нь ямар нэг учиртай болохоор л хэрэггүйгээ яваад байгаа. Тэснээ хамгийн хүчтэй бүлгэм хаана байдаг вэ гэж хаана байдгийг заалгадаг. Гэтэл нэлээд том байшинтай газар хурж ирнэ. Хамгийн хүчтэй бүлгэм болохоор айгүй хүмүүс бүлгэмд нь нэлсгээд очролж идэг. Ариш нэг ээлж нэрж шалгалт өгөхөөр болоход мань хүний мэрэгжлийг асууснаа мэрэгжлгүй хэн сонсоход шалгалт өгөх боломжгүй байна гэж авдیں۔ Өөр бүлгэнд ирсээ даа гэж явхад мэрэгжлгүйгээд хинч түүнийг авдаггүй. Тэгэл үжигтаа гинт санаад ээж хүн өмнөд байсан бүлгэнд орё гэж боддог. Тэгэл үжигт нь араас нь гинт шаргал үстэн дахиад гарч ирээл. Алхаж яхад нь урд нь өвдөг сүгдвэл. Гутлыг чинь 7 манай бүлгэнд илсчээчтэй гэл. Тэгэд ээж хөөгсөн захайг уншиж явахдаа ээж хүн байсан бүлгэн болохоор энэ шаргал үстийн бүлгэн байсан байлээ. Тэгэл арай л бүлгэнд нь орхорлдог. Тэгэл байшин руу ороод ирс чинь нэг сохтуу гай явж хахын шаргал үстийн аав нь л тэ. Өмнө нь шилдэг сэлэмчин байсан гинэ. Нэг гараа алдаал болсон гэж байгаа. Дараа нь анхад бүглэхдээ мань хүн мэрэгжлгүйгээ бичсэн чинь нөгөө шаргал үс чинь мэрэгжлгүйгийн мэдэнгүүтээ сэлэн барьснаа гэрээгээ буцаа гэж авдیں۔ Ямар яцгүй би мэрэгжлгүй хатаа яадаг гэ. Тэгэхээр нэг улаан үстэй дээр очиод тэрж аваад мэрэгжлгүй ажил авчлаа. Тэгсэн нөгөө улаан ус чинь мэрэгжлгүй гинэ чи нөгөө арай л үү гэл. Тэгсэн мань хүн таньжаага малгаа. Нэг улаан үстэй хүнтэй болж исэн чи охин байсан юм уу гэж авдیں۔ Нөгөө шаргал үссэн ч гэсэн нөгөө мэрэгжилгүй хүнд ялгцсан гэсэн энэ юм уу гэл. Тэгэл ууцных яг цагаа оллоо гэж тоорондоо тултахаар болдог. Улаан ус нэлээд хүчтэй болсон болтой. Хоёулаа зэрэг хосолсон дайралтаа хийхэд арайлын дайралтыг нэвт цавчичдیں۔ Барьж байгаа элд нь энгийн элднээс 5 дахин хүнд гинэ. Тийм болохоор дайралтын хувьд нэлээд хүчтэй. Мань хүнч тэр нууцаа илж олж байгаа мó гэснээ. Нэг тулж аваад мань хүн цавчууллаа гэхэд зэрэгэлдээ олчихсан мэдэг. Нөгөөдгөнч тэр хуулбарлах скил үг. Мань хүн ард нь гарч ирэл зохиол. Үнэндээ бол маш хурдан хөдөлгөөн хийгээл алгуулж байгаа. Улаан үстийн хувьд дайрал нь хүчтэйж удаан болохоор сул тал болж байгаа. Хаашаач онд цогсон зэрэгэлдээ болол. Мань арайлч ард нь гарч ирэл зохиол. Бас хүчний нэмэгдсэн болохоор хамгаалтан ч гэсэн нэмэгдсэн гэл. Чиний дайрал над нөлөөлөхгүйгээл дайрсан ч мань хүн сэлмээрээ хааж бултаал нам зохиол унагчдаг. Нөгөө улаан ус чинь би дахиад ялагчлаа гэж бараг уйлах гал. Шаргал үст нь ариун усыг авч өгөл. Дараа нь ичсэндээ би уйлаагүй шүү гэснээр гүйж яваж уйлж юм үл. Дараа нь шаргал үстэй дээр нь уулзаад манай багт тавтаа морилж авна. Мань арайлч тэр чи төрөөхөн л хөөж туугаад яваагүй юу гэл. За тэгсэн ч гэсэн нэгэнд гэрээгээ хийцсэн юм чинь тэгэл. Нөгөөтгөч тэр тийм шүү. Үндэ бол энэ баг нь сөөрлийн ирмэг дээр байгаа гэж хэлж болно. Өрөнд орцсон гинэ. Улаан үстэй болохоор аав нь гологдоод явж байхад нь тосч авсан бэ.
Тэгэл ачийн хариулах гал энд байгаад байгаа гэж хэлж болно. Сэлэмжтийн тэмцээн болох юм байна л да. Тэрэнд нь орж шагналын мөнгөөр нь өрөө дарах гэдэг юм билээ. Тэр тэмцээнд нь орохын тулд дор ээж баг нь 5 гишүүнтэй байх хэрэгтэй. Мань хүнч тэр хүчтэй хүнтэй тулдахын тулд хэлж байгаа. За энэ хүн манай бичлэг маань дуусж байна. Үргэлжлэлийг илүү хурдан үзхийг хүсвэл description хэсэг дээр пэйж линк гэж байгаа. Тэр линкээр ороод чатаа холбогдоод дэлгэрэнгүй мэдээл 20k-аар манайхаа private видео группт орж болно шүү guys. Тэгээд бас хамтран ажилласан Style Pay онлайн шоп баялаа. Комент хэсэг дээр би мэдээллийг үлдээе. Эсвэл энэ лавлах утас руу холбогдоод үзээрэй guys. Хамтран ажилласан Style Pay-тэй баярлалаа. За дараагийн бичлэгээр уулзлаа түр баяртай.